хурлын дарга эрхэм гишүүдээ улсын их хурлын гишүүн Шишгээгийн Тэмүүжин нарын 3 гишүүнээс 2025 оны 3 дугаар сарын 16-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд улсын их хурлын гишүүн Одонгийн цогтгэрэл нарын 26 гишүүн 2025 оны 3 дугаар сарын 17-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын хэн шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл улсын их хурлын гишүүн Шишгээгийн Тэмүүжин нарын 11 гишүүн 2025 оны 6 дугаар сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд улсын их хурлын гишүүн Батөлзийн Батэрдэн нарын 10 гишүүн 2025 оны 6 дугаар сарын 19-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл улсын их хурлын гишүүн Аюуши Ариун Заяа нарын 9 гишүүн 2025 оны 6 дугаар сарын 19-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилц хэсэг хилцүүлгийг улсын их хурл 2025 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар улсын их хурлын гишүүн Хөрлөбаатарын Булган Туяа нарын 20 гишүүн 2025 оны 6 дугаар сарын 25-ны өдөр Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилц хэсэг хилцүүлгийг улсын их хурл 2025 оны 6 дугаар сарын 27-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар тус тул хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын орон шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын ороо 2025 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 37-р зүйлийн 37-гийн 2-т заасны дагуу Монгол Улсын их хурлын даргын 2025 оны 6 дугаар сарын 27-ны өдрийн 288 дугаар захирамжаар дээрх хуулийн төслүүдийн нэгтгэн байнгын орооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын эсхийг улсын их хурлын гишүүн Баярбаатар ахалж гишүүдэд улсын их хурлын гишүүн энэ алтан шагаа, П сайн зориг, Г уян гişиг, Ö шижир нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Ажлын хэсэг Монгол Улсын их хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбоотойгоор өргөдлийн байнгын хороо, тухайн асуудлыг эрхлэх байнгын орооны саналыг үндэслэн холбогдох байгууллага албан тушаалтнаас мэдээлэл авах сонсох талаар эдийн засгийн байнгоор эрхлэх асуудал аялжуулж дэд хороо байгуулах нэгдсэн хуралдаанд албан тушаалтан хот мэдээлэл өгсөн бол мэдээллийг үнэн зөв эсэх асуудлаар дүгнэлт гаргуулах байгууллага үндэсний статистикийн хороог нэмэхээр шинжлэх ухааны дэд хороо байгуулах хуулийн төслийг зохицуултыг боловсрол шинжлэх ухааны дэд хороо болон өөрчлөх хууль сахиулах ажиллагааны тусгай хяналтын дэд хороо байгуулах, хуулийн төслийн зохицуулалтад тагнуулын болон цэргийн тагнуулын байгууллагад харьяалуулснаас бусад хууль сахиулах, гэмт хэрэгтээ тэмцэх, ял эдлүүлэх ажиллагаа бол энэ зорилгоор явуулж байгаа гүйцэтгэх ажлын талаар хууль тогтоомжийг гэж ялган тодорхой зохицуулахаар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбоотойгоор тухайн жилийн төсөвтэй холбогдуулан ерөнхийлөгч хэсэгчилсэн байдлаар хориг тавьсан бол хоригийн шинж байдлыг харгалзан улсын их хурл тогтоосон хугацаанд төслийг оруулж ирэх, хуулийн төслийн зохицуулалтын хоригийг шинж байдлыг нь харгалзах биш, төсвийн байнгын орооны саналаар хугацаа тогтоож болохоор өөрчлөх. Төсвийн өрөөний мэдээллийг хилцэх нэгттэй холбоотой хэсэгт хоёр дахь хэлцүүлэгт нь зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулах зэрэг зарчмын зарим процессыг тодруулах, хууль зүйн дүгнэлтийн зөвлөмж болгон өөрчилж байгаатай холбоотойгоор өөрчлөлт оруулахаар Монгол Улсын их хурлын хэн шалгалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй холбоотойгоор төр хорооны даргаыг төр хороо байгуулах саналыг анх санаачилсан гишүүн даргалах, тухайн гишүүн татгалзсан бол төр хороо байгуулах санал тавьсан бусад гишүүд дотроос томилох, эсвэл ийм шаардлагагүй гэж үзсэн бол төр хорооны гишүүд дотроос сонгох зэрэг нийт 17 зарчмын зөрүүтэй санал бэлтгэсэн. Түүнчлэн нэгдсэн хуулийн төсөлтэй холбогдуулан улсын их хурлын гишүүн С Зулфахаар, Ил инх насан, Им Бадам Сөрөн, Ц Мөнх Туяа, Ч Номин, Д Иргэдэл, Б Инквер нараас ирүүлсэн болон ажлын хэсгээс бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг нэг үрчлэн хэлцээ санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваагүйгээр бүлэглэн бэлтгэлээ. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-26-ад нэг асуудлаар 2 ба түүнээс дээш хуулийн төсөл өргөн мэдүүлсэн бөгөөд хууль санаачлагч нь нэгтгэн хэлцгийг зөвшөөрсөн бол байнгын хороо тэдгээрийг анхны хэлцүүлгийн шатанд нь нэгтгэн нэг төсөл болгож байнгын орооны санал дүгнэлтийн хамтаар нэгдсэн хуралдаанд хэлцүүлнэ гэж заасныг үндэслэн нэгтгэсэн нэг төсөл олонхын дэмжлэг авсан аваагүйгээр бүлэглэн бэлтгэсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлэг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгэсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.